энэ өглөөний мэндийг хүргэе та бүхэндээ. За энэ нөхөн журлангийн гадаа арилгах энэ асуудал маш чухал асуудал. За би өөрөө бас энэ хөдөө орон нутгаар нэг 60 сургуулаар ингээд тойроод яваад одоо миний тэр төсөл хэрэгжүүлжсэн сургууль дээр хэд хэдэн сургууль бол таарсан. А тэн дотроо бол бас гайгүй явж байгаа одоо дунд гоон луусан ч гэдэг юм уу. А гэтэл бас одоо хөлдөөд ингээд зогсчихсан нойлууд бас харагдсан. Тэр нь эргээд нөгөө сургуультаа бас хөндрөлд очруулсан байх жишээний. За ийм зүйлүүд гарсан. Тэгэхээр энд бол би нийт одоо хэдэн сургууль яг хамруулад байгаа юм бэ гэдэг түрүү одоо 800 сургууль гэсэн зорилго тавьсан гэж энэ 792 гэчүү те. Тэрнээсээ одоо 400 хэдэн нь бол ашиглалтанд орчод байна гэж байна. За тэгэхээр 400 хэдэд нэг нийтдээ 72 тэрбум төгрөгөө ингээд зарцуулсан байна гэд ингээд бодохоор нэг сургуульд ойролцоогоор нэг 200 сая төгрөгөөр энэ нойлыг бариад байна уу ойролцоогоор. Тэгэхээр дундаж зардал. За энэ бол мэдээж тэр технологийн шийдлээс тэр 3-4 шийдэл хэлж байна. Тэгээ энэ шийдлээс хамаарат үн нөртгийн асуудал яригдчихж байгаа бах. Тэгтээ яг өвөл болоод яг хэрэгцээтэй үе дээр ашиглалт багтаа болчиход байгаа гэдэг ийм зүйлүүд яригдаад байгаа. Тэгэхээр өнөөдөр ашиглалтанд өгчөөд байгаа гэдэг энэ тоонууд дотроос хичнээн нь яг хүчин чадлаараа ажиллаад байна. Хідэн одоо энэ ажиллахгүй ахиж бид нэр одоо засвар хийх, засах, залруулах шаардлагатай болчиход байгаа. Тэр тоог би бас сонсмоор байна. Тэр хөрөнгийн их үүсвэр бас ахаа танаас гарах уу гэдэг асуудлыг бас асууя гэж ингэж бодож байна. За технологийн шийдлийн хувьд бол яг ихний 1-2 дугаар үе дээр тэр зураггүйгээр дүлхүүр хүлээл гэж өгөхөөр ингээд хийсэн гэж яриад байгаа бол тэр дутагдал байлаа гэж ярьж байна. Тэгвэл өнөөдөр бид нар одоо яг зураг шийдлийнх нь хувьд ямар юм байна? Саяхан NHK телевизээр Монгол залуугийн Монгол залуу хөдөө орон нутгийн дотор байр сургуулийн нойлыг одоо шийдээд байгаа. Эко байдлаар шийдсэн ган ууд гэж залуугийн тухай нэвтрүүлэг гарч илээ. Тэр хөвсгөлийн 2-3 ч суманд очиод ингээд шийдээд, ширээ сандлын шийдээд ингээд явж исэн. Тэгэхээр тэр технологи энэ тэр бол одоо өтгөн нэг талаараа гараад өтгөний нөгөө бактери энтрээр тэнд нь ингээд болчдаг. Шингэн өөр сувгаар орж ирээ, шингэн ингээд гараа явчдаг. Тэгэхээр тэр бол нэлээ удаан ашиглалтаа гараа. Тэгээ хичнээн хүүхэд байх уу гэдгээсээ ингээд хамаарч тэрийг бас ингээд гаргаж ирж байгаа зүйлийг бас харж ирсэн л дээ. Тэгэхээр энэ технологийн шийдэл талаас нь бас нэг жоохон ойлголт өгөө сайн байна л гэж ингээд бодож байна. За тэгээд ашиглалт нь ер нь за хээ за нэм очор ажлын хэсгийн 8. За галуу төрхшүүн асуултанд хариулъя. За бид нар 2024 оны 4 сард эхний ээлжийн ашиглалтанд орсон 296 объект дээр ашиглалтын нөхцөл байдлын судалгаа хийж үтсэн. За үүний одоо нийт энэ 296 объектийн 35% дээр нь ямар нэгэн засвар үйлчилгээ гүйцэтгэгчээс шалтгаалсан нэмэлт одоо ажил хийх шаардлагатай байна гэдэг үр дүн гарсан. За энэ 296 объектээс 35 суман дээр 35 объект дээр хөлдөлт үссэн. Өөрөөр хэлбэл өвлийн хит хүүтрэл хүндрэлтэй үеиг одоо тэр цэвэр усны шугам, бохирын шугам хоолоонууд одоо төсвөрлөхгүй ийм нөхцөл байдлаар хөлдөлт үүссэн. За энэ хөлдөлтийн нөхцөл байдал нь ашиглагч талаас байна уу, гүйцэтгэгч талаас байна уу гэдгийг нь одоо ажлын хэсэг газар дээр нь үзээд гүйцэтгэгч талаас байсан бол одоо энэ ашиглалтын 3 жилийн хугацаанд гүйцэтгэгч нарт одоо шаардлага тавьж одоо энэ алдаа юунуудыг одоо өөрчилсөн байгаа. За энэ 296 объектийн хүрээнд бол 1754 одоо угаалтуур, за 1960 орчим суултуур гэх мэтлэн ингээд ашиглалтанд орсон. За эндээс хагарсан, эвдсэн, гэмтэрсэн энэ одоо суултуур угаалтууруудыг бас нөхөн засварлах энэ ажлуудыг бол хийж гүйцэтгэсэн. За 1-2 дугаар ээлжинд орол дийлэнх нь эколос гэд одоо тоног төхөөрөмжийг бид нар одоо энэ суурилсан байдаг. За үүнтэй холбоотойгоор яг эколос гэдэг энэ тоног төхөөрөмжийг цахилгаан тасруулах яах вэ? Бөглөрвөл яах вэ? За хөлдөлтийн үед яах вэ гэдэг энэ одоо гарын явлах зөвлөмжүүдийг гаргаж, за орон нутг болгон дээр нэг хүнийг
бэлтгэж ингэж өгсөн байгаа. Эндний хүрээндээ бол 1-2 дугаар ээлжиндөр бол ихвчлээ эколос явж байгаа. За 3-4 дугаар ээлжиндөр бол төрөө хилдэг. Яг газар дээр нь очиж хөрс усны судалгаа, бүх төрлийн судалгаануудыг аваад, за одоогийн байдлаар ирж байгаа зургууд бол ихвчлэн сейфтик одоо суулгахаар ийм зураг төслүүд ирж байгаа. Ийм нөхцөл байна. Тэгэхээр одоо бол эколос, сейфтик гэсэн хоёр одоо ийм технологиг түлхүү одоо зургийн компаниуд санал болгож тухайн онцлог онцлогтойгоор оруулж ирж ингэж зурга баталж байгаа. За гал утрах гэж тодруулъя. Ер нь 1-0-д ер нь хідэн төгрөг зарцуулж байна. Одоо тэрний дунд чиг би нэг зүгээр би өөрөө энд бодоод нэг 200 гэдэг нэг тоо хэлээд байна. 200 сая те. Тэрийг нэг тодруулж. Ажлын хэсэг нэ. За ерөнхийдөө дэлгэрүүлээд жоохон тодорхой. Эхний хэлжинд бид нар бол нөгөө жил болгон 100-аас доош хүн нөхөн жорлон гэдэг зорилт төвшүүлээд 100 тэрбум төгрөг эрдэнэ төлөвлөрийн юу гаргаад батлуулсан. За энэ хүрээндээ 1-2 дугаар ээлж нөгөө түлхүүр гардуулах нөхцөлтэйгээр зарласан учраас зураг төсөв араас нь ингэж хийгдсэн. За үүнтэй холбоотойгоор 2024 оны 1 сард Монгол Улсын засгийн газрын тогтоол гарч за ер нь 160 тэрбум төгрөг нэмэлтээр 60 тэрбум төгрөг батлсан. За одоо яг жагсаалт эцэслэгдээд 800 орчим одоо объект гэж батлагдаад за ингээд энэ төслийг гүйцэтгэхэд бол нэг 160-аас 180 тэрбум төгрөг байхад энэ төсөл бүрэн дуусаж Монгол Улсын хэмжээнд нөхөн жорлонтой цэцэрлэг сургууль дотуураар үлдэхгүй байна гэсэн ийм тооцоолыг гаргасан. Тэгэхээр таны яг хэлж байгаагаар яг тухайн зураг төслөөсөө цэцэрлэг сургууль дотуур байр гэдгээсээ шалтгаалаад одоо зураг төсөл бол нэг 180-аас 200 орчим саяын хооронд ингэж боловсруулагдаж ингэж хийгдэж байгаа. Тэгээ бид нар байршил нөхцөл байдлаас нь холбогдуулж багцлаад тендерээ зарлж байгаа. Тэгээ бом очрох шүү.